Монгол Улсын мэдээлэл харилцаа холбооны салбарт өөрийн өнг төрх байр суурийг эзэлсэн үндэсний тэргүүлэгч 1919-д мэдээллийн лавлахын 15 жилийн энэ онд тохиож байна. Ойгоо өгтөж 1919-д мэдээллийн лавлахын хамт олон дотоодын үйл ажиллагаагаа бүрэн автоматжуулж, боловсон хүчний мэрэгшүүлэх зэрэг олон төсөл хөтөлбөрүүдийг амжилттай хэрэгжүүлсэн бол өнөөдөр тэдийнхүү 15 жилийн ойгоо аль биесээр нийлээ. Өнөөдөр бидний хувьд бол төвхт 15 жилийнхээ үйл ажиллагааг нээж байгаа онцлог өдөр байлаа. Лавлахын маань үйлчилгээ энэ дижитал 900 онд бид нар экосистем цөөрсөн цахим үйлчилгээ рүү шилжилнэ. Энэ тун ойрын хугацаанд бид нар нөхөө цахим үйлчилгээнд шилжиж хэрэглэгчтэй voice-оор үйлчилжсэн үйлчилгээнүүдээ одоо онлайн хэлбэрлөөр шилжүүлэх юм аа. 15 жилийн ойгоо өгтөж 1919-50 мэдээллийн лавлах нийт ажилтнуудынхаа дунд бүтээлч санаа аяныг зохион байгуулжээ. Аяны хүрээнд ирсэн бүтээлч санаачлалуудыг гаргаж дэмжигдсэн шилдэг ажилтнуудаа энэ өдөр мөн шагнаж урамшууллаа. Ажилтаа албаа агчдын идэвх санаачлалыг нэмэгдүүлэх зорилготой бүтээлч санаа аян улирал бүр тогтмол зохион байгуулагдана. 15 жилийн хүрээнд манайх бол бүтээл санаа аяныг зохион байгуулсан байгаа. Өнөөдрийн хувьд гэх юм бол бүтээл санаа аяны маань дүн гараад, за миний хувьд бол энэ санаа аянд бол 15 санал гаргасан байгаа. Үүнээс тухайлах юм бол цусны төвдөд цусаа хандивлэх гэсэн аян байна. За өшөө модуулах бүрийнхэн 10-50 төргийг амжиргааны төвшин доогуур болон нэг ядуу өргөтлөхөөс эмэгтэйчүүдэд туслая гэсэн байна. За гих мэдчлэн бол санал санаачлалуудыг гаргасан байгаа. За тэгээд энэ дундаас дэмжигдэж шагнагдсан даа маш их баяртай байгаа. За энэ дашрамд бол нийт албан хаагчид та нийт удирдлагууд та баярлалаа гэж хэлмээр байна. Мөн 15 жилийн баярын мэндийг хүргэе. Энэ онд хэрэгжүүлэх шин санаа салаачлахыг бол удирдлагуудаа дэвшүүлээд миний санаачлалыг дэмжсэн ийм одоо шагнал авсан ийм баяртай үйл явдлаас тохиож байна. За тэгэхээр нийт хамт олондоо болон нийт 19-тай лавлахын нийт үйлчлүүлэгчтэй за 15 жилийн баярын мэндийг хүргэе. Нөө суугаа ажил удаан ихээр дотор өгөлт ихтэй. Тэрнээс улбалаад нөө ирүүлэн дээрээ янз бүр өвчин тусах нь бүр илүү магадлал өндөртэй гэдэг нөө үзүүлээд гарсан учраас тэгээд ажил дээрээ фитнестэй одоо ингээм хамтарч ажиллаад ажлынхаа хамгаалдуулаад бай гэдэг санаа гаргасан. Дижитал технологийн 900-тэй хөл нийлүүлж 1919-д мэдээллийн лавлах өөрийн бүтээгдэхүүн үйлчилгээгээ онлайн хэлбэрт шилжүүлж эхэлжээ. Ингэснээр 1919-д мэдээллийн лавлахын нийт хэрэглэгчид өөрийн хүссэн бүх төрлийн мэдээлэлээ сайт, мэйл, аппликейшнээр дамжуулан авах боломж бүрдэх юм аа. Эхний ээлжинд Зари аппликейшн, Easy Taxi хөдөлгөөнт аппликейшнийг үйл ажиллагаанд нэвтрүүлсэн бол 15 жилийн ой хүрээнд экосистем суурилсан цахим үйлчилгээнд бүрэн шилжэхээр төлөвлөсөн байна. Ийхүү хэрэглэгч үйлчлүүлэгчдийнхээ хэрэгцээ шаардлагад нийцсэн цогц үйлчилгээг үйл ажиллагаанд үргэлж нэвтрүүлдэг үндэсний тэргүүлэгч 1919-50 мэдээллийн лавлах 15 нас хүрлээ.